方、投資内地統合会の三役統合会の DB 議長とも安い、たぶんじゅうひんでそして、もろしないうちちくちんぶってて、もんどばくてさすまして、ではあと安い、あんでらすぼしも、どうもろばさんでくても、三役統合会しても、おろしの DB 議長とくせもね、おぼぼ、あおしってみる、どうかさ、たとえんげすらしょ、あしたのな、どれにゃ、どれにゃ、どれにゃ、どれにゃ、どれにゃ、どれにゃ、どれにゃ、どれ Синий дэгүй. Түрдің сайлтлаар айлтлжгүй. Хэлтэггүй байна тий? Яагаад ч ингэсэн? Миний бодлоор чиний дуудлаг телевиз үзсний дараа чиний багш гомсон байна. Энэ ямар ч гүйц сэтгэл багтгүй. Энэ дандаа дуу чинь энэ угнаа зуугүй. Зуу. Дуу чинь дандаа хайр сэтгэл гэдэг. Энэ би, миний энэ ажил би. Энэ хэрвээ энэ миний сүүлийн өдөр хэрвээ маргааш би нас болсон энэ кад өгдөө энэ миний сүүлийн өдөр ийм өдөр дууддаг гэдэг дандаа ийм байх. Энэ ямар ч робот маягийн маш их муу караоке маягийн ямар ч задаг баахгүй чанк айфон баахгүй бүхий монотон иймэрхүү жог монотон дөө мэдэн гэхдээ сэтгэл баахгүй робот. Цоху робот. Со, ин амхарарай. Хэрвэй дөрүдгаршад, им ургу байн шортасы. Им хэрэгла. Сайн болтоорай, сайн болтоорай. Амчил. Бенсрэй. Байл сайн. Үйн мэр, бүгэртэ, мүн хэртнэр, дэнгилза, им бэк вакалтэр ханаграм, дахур тулс бол, хату харин. Айлва дэнсэн. Тэбэй сай айлхтэ, сайлбэч тулс. Тэрнийгээ ингээд энэ тэмцээнд оролцохынхаа өмнө хилчдэг бол ёс зүйн хувьд бол наад чиг юу багчаа. Би энэ дуун дээр ийм төгсгэлийн дахилтан дээр ийм бэк вокалын партийг би ингэж сольбиж дуусан шүү гэдэг дэлх хэрэгтэй багчаа. Хоёрдугаар яхаа амьдралын шаардлагаар одоо юу бариста болсон байна даа чи тэ. Бариста гэж одоо манай мэддэг үйлчлэгчдүүд кофе кофений газрын одоо ажилч юм. Кофе чанагч. Кофе чанагч, кофе одоо найруулдаг, бас л урлаг л да. Тэгвэл би энэ нэг юм ингэж энэ хүүхдийн дууснаар нэг юм хэлмээр байна. Ер нь бол шүү дээ, урлагт чи нэг ялангуяа өвчин бүжгийн коллеж руу ороод энэ далай захруу гიშгцэн юм бол хэзээ ч гарч чаддгүй л байхгүй. Энийг бол чи одоо 27 нас хүртэл чи тарчиж яваа хүн байхгүй чи кофе найруулахдаа дандаа дуугаа болж амьдэрлэг тий. Тэгэхээр энэ бол одоо амьдралын хувь. Би зүгээр энийг өөр одоо энэ тэмцээнд оролцоо дуучин болъё энэ урлагаар явъя гэж бодож байгаа бол их том шийдвэр гаргаж явах хэрэгтэй амьдралдаа. Эсвэл бүр одоо холдох хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээд одоо чи юу хийж чадах вэ? Чадахгүй юм. Тэгээ яг робот маягийн гэдэг юм дээр анхаарна. Жишээ бол Ньонс дүүрийн дуучин болжсэн баруун мэрэгшлийн болцсон хүн байж тийм юм мэдэхгүй байна гэдэг бол бас юу шүү дээ, санам байж дээ. Ер нь бол иймэрхүү юмуд анхаараараа тийм их гоё өнгөтэй юутай тэмбэртэй юм байна. Одоо тод гэдэг чинь шоугаа ажиллуул гоё юм гарч мэдхэр би бас чамаг хэцлээ гэж үзэж байна. Баярлалаа. Сайн сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн сайн юу байна даа? Тэ юух дээ ажиллаар ингэж тэмцэндээ биштэй л ороод гараад ирлээ. Орхот нэрээ авч чадаагүй уучлаарай. Зүгээр зүгээр. Ямар дуу дуулсан бэ мөн хэрэгтэй? Нөө нэгдүгээр шатндаа дуулсан дуулсан зэргээ өгчөвтэй дуулсан. Дуулсан зэрэг чи одоо угаасаа л ийм л байдалтай л байна л да тий. Ер нь ингээд манай мөнх эрдэн чи өөрөө нэг мэрэгчлэн сургуулийн төгссөн болоод ч тийм ингээд байгаа байтал арай ондоо идэв шүү юмсан гэдэг тий. Тий оо. Тэгээ гараад ихээр бас бүр одоо алчтай байна шүү бүр. Юу одоо нүдэндээ галтай, нүүрэндээ цогтой, дайнд бол баатар болчих шахвал тий. Галаад бол уусан шүү тий. Аа яа тий байх. Ажил төрсөн чи яа мэдтэй? Сайн сайн өөрт бас ажил ихтэй. Стив жоо ханаа төрсөн. Өөрт гол удаа шатж байгаа хэцүү байлаа. Бас хэцүү байсан шүү. Би ч
Одоо 2-3 өдрийн өмнө бол санаа төрсөн л байжсан. Өнөөдөр бол одоо дуулахгүй болохоор сацтай юм аа. За, Turkish Airlines юм бол бай. Одоо энэ сонгох үстэй долларын за яг тийм чанд хосон дөө. Чи дуулахгүй дуулсан юм чи тээ. За, энэ хурдтай технологиор бичсэн. Сүнэр. Амтсны агэл Альпия. Sky Juice. Маш их баярлаа, ямар ч хоёр ном бэлгэсэн баярлаа. Наа, баярлаа.